Excellencies, ladies and gentlemen, please welcome to today's concert on the occasion of the 45th anniversary of the establishment of diplomatic relations between Mongolia and the Federal Republic of Germany. My name is Tuulaikhuu and I'm very honored to guide you through this wonderful evening. Ирхэмсэг ноёд хатагтанараа Монгол Улс болон Холбооны Бүгд Найрамдах Германы хооронд дипломат харилцаа тогтоосны 45 жилийн ой зориулсан зохион боловч буй энэхүү хөгжмийн үдэшт тавтай морилно. Дүлгөө миний би энэ гайхалтай арга хэмжээг та бүхэнд хөтлөөрөх болсондоо баяртай байна. And now, ladies and gentlemen, please rise from your seats for the national anthems of the two countries. Та бүхнээс хоёр орны төрийн дуулалт хүндэтгэл үзүүлэн судлаасаа босхийг хүсье. Orchestra and the core of the state opera and ballet theater, conducted by maestro Nyamdash. Та бүхэн сая Холбооны Бүгд Найрамдах Герман Улс болон Монгол Улсын төрийн дуудлыг Улсын Дүр бүжгийн Эрдмийн театрын найрал дуучид, Улсын Филармоны симфон найрал хөгжимчдтэй хамтран Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Нимдашийн удирдлагаар хэрэгжүүлсэнийг хүлээн авч сонслоо. And now, I would like to invite Ambassador Stefan Duppel on the stage for his welcoming remarks. Одоо харин энэхүү арга хэмжээг нээж үг хэлнү хэмээн Ичин сайд ноён Дүппел таныг халуун алга ташилтаар өгтөө авъя. Excellencies, colleague diplomats, ladies and gentlemen, dear lovers of German classical music, it's really a delight, it's a pleasure to see you all here reunited today. Ирхэмсэг зочид, хамтран зүтгэгч дипломатууд болон ирхэмсэг ноёд хатагтанараа Германы сонгодог хөгжмийг сонирхогч ирхэм зочдоо өнөөдрийн энэ баяр дарга хэмжээнд хүрэлцэн ирснийг тань хараад миний бие маш их баяртай байна. For very good reasons, this evening is the highlight of our anniversary events. Энэхүү баяр дарга хэмжээ манай дипломат харилцааны ойн хүрээнд зохион байгуулж буй арга хэмжээнүүдийн оргил гэж хэлж болно. The combination of German music tradition performed by excellent
Mongolian artists shows the close interweaving of culture worlds that has characterized our relationship between Germany and Mongolia since the 1920s. Германы шилдэг хөгжмийн зохиолуудыг Монгол уран бүтээлчид амьлуулах энэхүү баярын концерт нь 1920-аад оноос эхлэлтэй Монгол-Германы харилцаанд хоёр орны соёлын харилцаа ямар чухал баяр суурийг эзэлж ирснийг тодхон харуулж байна. To underline this interrelation, our performance here in Ulaanbaatar is complemented by events of Mongolian music in Germany. Энэхүү соёлын харилцаа амжилттай явган хүрээнд Монгол уран бүтээлчид мөн ч Герман улсад өөрсдийн уран бүтээлүүдэд танилцуулан тоглуултыг та бүхэн маань сайн мэднэ. Tonight's event is particularly dear to my heart, for as many of you know, my wife Elena is singing here in the State Opera Choir regularly and of course also tonight. So somehow this opera house has become something of a second home for her. Өнөөдрийн арга хэмжээ миний хувьд маш өндөр ашиглалттай арга хэмжээ байгаа. Та бүхний мань олонхын мэдэж байгаачлан миний гэргий Улсын Дөөр Бүжгийн Эрдмийн театрын найрал дунд зочноор дуулдаг бөгөөд өнөөдрийн арга хэмжээнд ч мөн оролцох байгаа. Энэхүү театр болон түүний хамт олон түүний мань хувьд бараг хоёр дахь гэрн болжээ. But there are also close historical links between Germany and the Philharmonic Orchestra as well as the Opera House. Герман улс болон Улсын Дөөр Бүжгийн Эрдмийн театр хооронд олон жилийн түүхэн холбоо бий. This includes countless musical projects, of course, but also the fact that the Opera House was designed by German architect Gerhard Kosel. Бид олон тооны хөгжмийн төслүүдийг хамтран хэрэгжүүлдгээс гадна та бүхний одоо сууж буй өнхөө театрын танхим маань Герман архитектор Gerhard Kosel маань бүтээл байгаа. Therefore, I think it's exactly the right place for our anniversary celebration. Иймд энэ газар бол энэхүү ойн арга хэмжээг зохион байгуулахад хамгийн тохиромжтой газар юм. I'm particularly pleased that we were able to win famous German conductor Thomas Hennig for the concert. Үүнээс гадна миний би Берлиний алдарт удирдаач Thomas Hennig манай концертод тусгаалan хүрэлцэн ирж оролцож байгаад маш их баяртай байна. So really nothing should stand in the way for a real musical delight. Тэгэхээр өнөөдрийн энэ концерт маань биднийг одоо дэмжиж ажилласан хүмүүсийн хүрээнд амжилттай болохоос өөр аргагүй юм. A concert like this is not possible without supporters. Namely, the companies Ferrostal, Kempinski, Mack, Max Group, Mercedes, Miat, Moniz and Worldwine. Энэхүү концертыг би болоход маш олон тооны байгууллагууд бидэнд дэмжлэг үзүүлсэн байгаа. Тэр дотор нэр зөвх юм бол Ferrostal, Kempinski, Mack, Max, Mercedes, Miat, Moniz болон Worldwine зэрэг компаниудыг нэрлэх нь зүйтэй байх. They are not just sponsors. They contribute to the success of the German-Mongolian relations every day in their business life, but they also support today's evening. Thank you so much for that. Эдгээр байгууллагууд манд өдөр тутмын үйл ажиллагаагаараа Герман-Монголын харилцааг дэмжиж зогсохгүй өнөөдрийн арга хэмжээг манд маш ихээр дэмжсэн байгаа. Тийм учраас талархал илэрхийлэх нь зүйтэй болов уу? I would like to leave you to the music now. That's what counts. But not without issuing a small warning. Одоо ингээд концертынхаа хэсэг рүү орцгоё. Гэхдээ өмнө нь дахиад нэг сануулж хэлэх бяцхан зүйл байна. My wife and I have made a hand-picked selection of music for you. Гэргийн бит хоёр өнөөдрийн энэ концертод зориулж маш олон төрлийн одоо хэсгүүдээ сонгож хөтөлбөрийг боловсруулсан байгаа. It's a real concentrate, not only but especially of the era of German Romanticism with lots of drama, tragedy and passion. Инхтэй бид Германы нэгэн үеийн романтизм, драм, эмгэнэлт өөр болон их хүсэл эрмэлзлийн аль аль нэг нь та бүхэнд хүрэхээр зорьсон байгаа. So prepare yourself for an emotional roller coaster ride and hold on tight. Иймд олон төрлийн мэдрэмж авахдаа та бүхэн маань бэлэн байгаарай. But I think this light feeling of turmoil it may cause
in fact, doesn't put us so far away from the sometimes turbulent stage of international diplomacy to which we owe our anniversary. Магадгүй олон төрлийн хүчтэй мэдрэмжийг төрүүлэн гэдгээр энэ концерт маань олон улсын дипломат харилцааны талбартай ч ижил төстэй байж болох юм. Now I see some ambassadors nodding heavily, but I won't say which ones. Зарим дипломатч маань энэ судал сууж байгаагаас одоо толгоогоо тогч байгааг миний би харж байгаа. Гэхдээ хин гэдгийг нь бол хэлэхгүй. In any case, our musical storms are infinitely more fun. I can guarantee you that. Нэг зүйлийг бол би тодорхойлж чадахаар байна. Ямар ч байсан манай өнөөдрийн концерт бол илүү эерэг мэдрэмжийг та бүхэнд хүргэсэн сайхан концерт байх болно. So let us now enjoy a wonderful evening together. Ингээд нэгэн гайхалтай өдрийн хөтөлбөрийг бүгдээрээ хамтдаа таалан соёрхъя. Just open your ears and your heart. Та бүхэн маань чихээ болон зүрхээ нээж сонсоорой. Thank you very much. Маш их баярлалаа. So in order to save time for more music, from this point on, all translations, introductions will be made in Mongolian and their translations will be shown on the two screens. Thank you for your understanding. Одоогоос цаг хэмнэх үднэс бүх одоо танилцуулгад үг монгол хэлээр явуулах байгаа. Англи орчуулгууд нь хоёр талын дэлгэцээр харагдах болно. Заа ингээд тоглолтын 1-р хэсэг аль биесээр эхлэхэд бэлэн боллоо. Та бүхний өмнө Монгол Улсын Филармонийн симфони хайрлах хөгжимчд суудлаа эзэлсэн байна. Энэхүү хэсгийг холбооны бүгд найрамдах герман усаас хүрэлцэн ирсэн удирдаач ноён Томас Хэниг удирдах явуулах болно. Та бүхэн халуун алга ташилтаар өгтөө өгнө. Йохан Себастьян Бах бол дэлхийн сонгодог хөгжмийн үндэслэгчдийн нэг төдийгүй өнөө цагийн хөгжмийн зохиолчид ш түүнээс хэд л авсаар байна. Иймд өнөөдрийн энэ тоглолтыг Германы сууд зохиолч Йохан Себастьян Бахын бүтээлээр илүүлэх нь зүй хэрэг юм. Түүний 300 гаруй жилийн өмнө тойрож байсан Ре минорын Токата хэмээх бүтээлийг бид хамгийн түрүүнд хүлээн авч сонсох болно. Үүний дараагаар харин Германы нэр зохиолч хөгжмийн Густав Малрийн төрөсөн Адажиато тоглогдох болно. Уг бүтээл хүний сэтгэлийн торгон мэдрэмж болон хайрын илэрхийлэл шингэсэн байдаг. Малер хайрт бүсгүй Альмада захаа бичгийн оронд энэхүү бүтээлийнхээ нотыг илгээж байжээ. Илгээлтийг нь хүлээн авсан бүсгүй сэтгэл өршиж өтөд удалгүй тед гэрэлтэд батлуулсан гэдэг.
Дэлхийн хамгийн алдартай хөгжмийн бүтээлүүдийн нэгээр тоглолт маань цааш үржлэх гэж байна. Лүдвиг фан Бетховны 5 дугаар симфон. Уг бүтээлэг төрөхдөө Бетховен бараг л сонсголгүй байсан байжээ. Хувь төргийн эсрэг зүрд зогсох чөлөөт хүмүүний тэмцлийг илэрхийлэх мэт хурц айзаар дүүрэн 5 дугаар симфоныг хүлээ авч сонсцгоё. Монгол Улсын Филармоний ерөнхий удирдаач, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Нямдаш. Thank you.
Германы нэрт хөгжмийн зохиогч Richard Wagner-ийн Tristan Isolde 2 дуурийн хэсгээс хүлэн авч сонсох болно. Энэхүү бүтээлтэй холбоотой сонирхолтой баримтаас та бүхэнд сонирхуулахад Германд хойш удирдаж, тус бүтээлийг удирдаж багтаа үүд болсон байдаг. Түүнчлэн Tristan-ийн дүр тоглож байсан анхны дууч нь 29 наснда таалал төгсөн явдал нь энэхүү бүтээлийн дүрд хит олон тоглосонтой нь холбоотой гэдэг. Эдгээр баримтууд нь уг бүтээл ямар сэтгэл хөдлөн болохыг илтгэн. Нийт 4 цаг үргэлжилдэг тус дуурайс одоо та бидний сонсох хэсэг буюу Изолтагийн хайрын үхэл хэмээх хэсэг нь ердөө 7 минут үргэлжилнэ. Иймд та бүхэн маань санаа зовхгүй байж болно гэдэгт бид итгэлтэй байна. Дараагийн тоглогдох бүтээл бол Германы сууд хөгжмийн зохиолч Richard Strauss-ийн Гуузен Кавалье. Ийм бүтээл харин бидэнд огт өөр мэдрэмжийг төрүүлэх болно. Уг бүтээлийг гоо сайхан болон хүний хүслийн илэрхийлэл гэдэг. Эдгээр хэсгийн дараа болох засварлагааны үеэр та бүхнийг ориглуун дарсаар дайлахаар бид тахмийн гаднах хэсэгт бэлдсэн байгаа. Та бүхэн маань өргөнөөр үйлчлүүлээрэй. Ингээд юуны өмнө эхлээд ихний нэгдүгээр хэсгийнхаа сүүлийн хоёр бүтээлийг хүлээн авч сонсцгоё. Удирдаач Томас Хэнниг.
Тэмцэг хатагтай ноёдоо 2 дугаар хэсэг маань эхлэхэд бэлэн боллоо. Усын дөөр бүжгийн эрдмийн театрын дөөрийн гоцлоочд, найрал дуучид болон найрал хөгжимчд маань энэ хэсгийг илүүлэх болно. Удирдаач Томас Хэнниг. Энд очим та бүхэндээ бяцхан мэдээлэл дуулъя. Бямб гарагт усын дөөр бүжгийн эрдмийн театр тоглогдох Моцартын Өвдөс Тлемб дөөрийг мөн Томас Хэнниг удирдаач удирдан явуулах болно. Та бүхэн маань өрнөөр ирж бас сонирхорой. За ингээд концертын 2 дугаар хэсгийн эхэнд Германы алдарт хөгжмийн зохиолч Карл Мария фон Вебрийн Фрайшут цэмэх дөөрийн герман одоо найрлын дууны хэсгүүдээс бүхэн толиолон хүлээ авч сонсох болно. Дөөр бүжгийн эрдмийн театрын найрлын дуучид симфон найрлын хөгжим удирдаач Томас Хэнниг. Thank you.
Franz Schubert сонгодог хөгжмийн романтик дууны үндэслэгч гэгддэг. Гүн бодолд автуулах хайрын тухай өгүүлэх түүний шүний серенадаг бид одоо хүлэн авч сонсох болно. Тайзнаа энэхүү тоглолтыг зорин Европын холбоонд өршөөж байсан аялан тоглолтосоо төр Монгол улсад хүрэлцэн ирээд байгаа. Монгол улсын гавай жүжигчин Чингис хаан одонд олон улсын гран при шагналт баритон дуучин Гамбаатрийн Ариун Баатрийг халуун алга ташилтаар өгтөө авцгаая. Thank you.
одоо бид дэлхийд дахин хамгийн олон удаа тоглогдсон дуурууд болох хөгжмийн сууд зохиогч Вольфганг Амадеус Моцартын алдарт Увдастлим болон Дон Жуан дуурууудын хэсгээ сонсох болно. Моцартын дуурууд герман хэлнээс дэлхийн маш олон хэлнээ орчуулагдсан байдаг нь Европын сонгодог хөгжим хүн төрлөخت нь хэр далаацтай хөрснийг илтгэн. Эдгээр бүтээлийн дараагаар мөн Германы алдарт хөгжмийн зохиоч Йоханнес Брамсын Унгар бүжиг тоглогдох болно. Германы Хамбург хотоос гаралтай хөгжмийн зохиоч Брамс Төв Европын уламжлалт хөгжмөөс сэтэл авч өөрийн айзыг зохиодог байжээ. Брамсын Унгар бүжиг бүтээлийг удирдаач Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн Дуур бүжгийн эрдмийн театрын ерхий удирдаач Тулахуу өдрөд явуулах болно. Одоо тоглогдох хэсгийг харин Дуур бүжгийн эрдмийн театрын дүүрийн гоцлооч Инх Наран болон Бүвэ Баатар нар дуулан сонирхуулах болно. Та бүхэн таалдан сонирхно. Бүжгийн эрдмийн дүүрийн гоцлооч Монгол улсын гавь жүжигчин Уянг. Thank you.
Дөөр бүжгийн эрдмийн театрын дөөрийн гоцлооч Одон Заяа Болт Цэрэн. Yeah.
Ихэм үзэгчдээ, Вена болон Берлин хотуудын гэгээлэг тансаг айзаар тоглолт маань цааш үргэлжлэх болно. Берлиний албан бус суултуу болсон Паул Линкегийн Берлиний агаар бүтээл энэ дунд бас багтсан байгаа. Энэ хэсгийн дараагаар хоёрч гинтийн бэлэг бидний хүлээж байна. Ингээд эхний хэсгийг төлөвлөхөөр Дуур бүжгийн Эрдмийн театрын дуурийн гоцлооч Эрдэн Туяа, Эрдэн Очир шижир болд. Дуур бүжгийн Эрдмийн театрын дуурийн гоцлооч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Наран Чимэг, Монгол Улсын гавь жүжигчин Ариун Баатар.
хэсэг ноёд халигтаад байна. Паул Абрахамын хөгжмийн цохиолоор бид энэ үдшийг үдэх гэж байна. Тоглолтын маань төсгөл тоглогдох Виктория ба түүний хусаар хошин дөрийн хэсэг нь Монгол-Германы дипломат харилцааны ойн хүрээнд зохион байгуулагдаж буй энэхүү арга хэмжээний маань хаалтыг хийхэд тун цохимжтай бүтээл гэдэгт бид итгэлтэй байна. Тоглолтын төгсгөл хэсэг эхлэхээс өмнө Усын дөөр бичгийн Эрдмийн театрын ерөнхий найруулагч Эрдэнэ Баатар таныг энэхүү тайзнаа хүндэтгэлтэйгээр урьж байна. Ladies and gentlemen, Mr. Эрдэнэ Баатар. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт зочид төлөөлөгч, ноён татагтай нар үзэгч та бүхнийхээ энэ орой мэндийг эрмэнчлэе. Good evening, excellencies, ladies and gentlemen. За манай тоглолт бол маш сайхан болж байна. Та бүхэн маш сайхан урам хайрлаж ялгагдчлалтаараа дэмжиж байгаа гэх баярлалаа. За тэгээд Монгол-Германы хооронд одоо дипломат харилцаа байгуулагдсанаас хойш 45 жилийн турш энэ хоёр улсын хооронд маш сайхан дотн нөхөрсөг харилцаа нийгмийн олон салбарт явж ирсэн. Түүнээс ялангуяа урлагийн салбарт бол бүтээлтэй үзэгдэхүйс нүдэн тарагдахуйц олон зүйлүүд болж ирснийг та бүхэн бас мэдж байгаа. I'm very grateful for the continuous development of the German-Mongolian relations in the past 45 years, especially in the arts and culture sector. За өнөөдрийн бүтээлийг хийхэд бол одоо маш их сэтгэл гаргасан, гүн тусалцаа гаргасан хөгжмийн урлагт их хайртай нэгэн эрхэм байгаа. There's a very fine man sitting in the audience who has a very big heart for art and culture and has contributed largely to make this possible and initiated also this concert. Энэ юм бол та бүхний дунд сууж байгаа. За тэгээд би болохтой зэрэг энэ үнийг манай найрал хөгжимчтэй цуг алдарт эцэг Йохан Штраусын Радецкий марш гэж тоглолтуудын төгсгөлд их гоё болдог хөгжим байдаг. Энэ хөгжмийг манай найр хөгжмийн өдөртөө та бүхэнд бид бүхэнд ингээд сайхан бэлэг өрөөч гэж хүсэж байна. За бидгээ дараагийн. The fine man is sitting just in the audience right behind you and I would like to invite him to come to the podium of the conductor to conduct the Radetzky march by Johann Strauss the first. Энэ хүн бол энэ тоглолтыг санаачилсан Германы Монгол цуга хон цугад бүрэн ирэхэд элчин сайд Штефан Дүпл. He is ambassador of the Federal Republic in Germany to Mongolia, Mr. Stefan Dupel.
Зангид манай тоглолт энхүү маш сайхан амжилттай жинхэнэ сэтгэлийг илэрхийлсэн хөгжимдэр сэтгэлийн халуун илэрхийлэлтэй болж өнгөрлөө. Та бүхэнд их хөшөлт өгөх баярлалаа. Манай тоглолтыг олон хэлээр сайхан өтөлж уулсан дэлгөөндөө их баярлалаа. За одоо ингээ манай тоглолтын гол 3 хүн байгаа. Тэр 3 хүний гарын ураар өнөөдөр энэ концерт бий болсон. За ингээд Улсын филармоний ерөнхий удирдаач Монгол Улсын солийн тэргүүн ажилтан Нямдаш. Маэстро Нямдаш. Төрийн эрдмийн театрын ерөнхий удирдаач Монгол Улсын урлагийн гавья цэцэгтэн Туулаахуу. Statement artist. Герман Улсын зочин удирдаач Томас Хеннинг. And Mr. Hennig. За ингээд би остол зүйлийг танилцуулмаар байна. Ягт бол манай театр дотор бид нартай хамтарч ажилладаг манай нэг дуучин байгаа. Энэ бол Германы элчин сайд сайдын гэргий байгаа. Энэ хүн бол маш их сэтгэл зүрхээ гаргаж энэ тоглолтод оролцсон. Тэгээд элчин сайдын гэргийтэй нурж байна. Элчин сайд Штефан Дюпл. Mrs. Alonso. Гэргий Элина. And Mr. Dupel. За ингээд төр үзлийн эрдмийн чадрын төрийн гостоочд, найрал дуучд, за найрал дуундар манай ерөнхий хор майстер Дашгин Ботгон Баатар хоёр ажилласан. Төр үзлийн эрдмийн чадрын симфон найрал хөгжим. Orchestra please ladies and gentlemen. За ингээд төр үзлийн эрдмийн чадрын хайр хэрэгтүүлэг артадын бүх ажлыг эрдэг манай бүх уран бүтээлд орсон. Ингээд манай Тайсны бүх ажилтнаа баярлалаа. Гэрэлтүүлгийн бүх хүмүүстээ баярлалаа. Дуушлагын хүмүүстээ баярлалаа. Та бүхэн төлөвчлсөн үйлчлэлд тахтаа баярлалаа. Thank you for all the artists and all the team behind all this great concert tonight. За ингээд та бүхэнд маш ажлын өндөр амжилт, амьдралын сайн сайхан бүхний хүсэн ерөө. Бям гарагт манай Моцартын овдислэн бүдэг дуур тоглоно. Энэ дуурийг одоо ноён удирдаач Томас Хеннинг удирдах явуулах юм а та бүхэн мордоорой. Thank you for sharing this wonderful night with us and I hope you enjoyed the concert. Please come also on Saturday for the magic flute which will be conducted by Mr. Hennig. Зайнга дахин уулзлаа. Баярлалаа. Баярлалаа та бүхэн. Thank you very much and have a wonderful evening, ladies and gentlemen.